Сайн байцгаана уу? За, энэ видео хичээлээрээ та бүхэнд суул загвартай кардиган хэрхэн нэхийг заах гэж байна. За, энэ кардиган болохоор энгийн нэхэстэй хамгийн амархан аргаар нэхэж болох үз тим кардиган байгаа. За, тэгэхээр эхлээд энэ кардиганыхаа хэмжээг та бүхэнд хэлээд үгэй. За, цээжний өргөн нь 52 см. За, энэ болохоор SM гэд арзмаар өмсөж болно. Юу нэ free size гэсүг. За, тэгээд цамсны маань урт болохоор 54 см. За, ийм хэмжээтэй цамц байгаа. За, ханцууны өргөн нь болохоор 20 см энэ. За, тэгэхээр өнөөдөр ашиглах зүү маань 8 мм-ийн хос зүү байгаа. За, утас нь болохоор ийм үстэй, одоо нэг инженеэр хэлвэл ийм үсрэхэг маягийн махер гэж ярьдаг. За, ийм утас байгаа, саатай цог ороочихсон. За, энэ утасыг би 3 давхарлаад нэхэн. 3 давхар, одоо үндсэн утасны 3 давхар. Тэгээд нэг саа давхар, нэг давхар саа ингээд нэг ингээд нэхэн. За, тэгээд миний тооцоо бол хэрвээ та нарт тооцоо бол хэрэгтэй байгаа бол 10 см дотор минийх 11 гогцоо оногдчихж байгаа. За, хэрвээ та нар өөр утсаар нэх гэж байвал мэдээж энэ тооцоолоо өөртөө бодож үзэж болно. За, энэ тооцоолоороо бодоход надад цээжний өргөнд 58 гогцоо хэрэгтэй гэж бодогдож гарч ирсэн байгаа. За, тэгэхээр ерөөсөө бид нэр энэ цээжний өргөнөө 58 гогцоо гэдэг энийг ашиглаад нэхэж эхлэн гэсэн үг ээ. За, ингээд би та бүхэнд одоо яаж нэхэж эхлэхийг, тэгээд цаашаага энэ ханцуу юу яаж нэхэхийг заагаад явна. За, би энэ хэмжээг бол дахиж харуулахгүй. Тэгэхээр та бүхэн энийг тогтоогоод эсвэл бичиж аваад эсвэл скриншот хийгээд авчаарай. За, хэрвээ L юм уу XL ч юм уу өмсдөг хүмүүс байвал энэ хэмжээнд дээрээ нэмж өгч болно. За, 54 ч юм уу 56 см ч юм уу те. За, тэгээд энэ болохоор яг дундаж эмэрцмэр таархаар сул загварын кардиган байгаа шүү. За, ингээд нэхэж эхэлцгээе бүгдээрээ. За, энэ цамц болохоор хажуу талтай ойдол байхгүй. Энгэрийн юм задгаач гэсэн энгэр ар нуруу хэсгийн тэр чигээрээ ингээд нийлээ цугт нь бүгдийг ингээд дээш нь нэхэд явна гэсэн үг. За, тэгэхээр энгэрт 58 гогцоо, ар талд нуруунд дээр нь бас 58 гогцоо байх ёстой байгаа шүү дээ, тий. Тэгээ нийт 116 гогцоо биднэрт нэхэж эхлэхэд хэрэгтэй гэсэн үг. За, тэгэхээр одоо би энийг яаж дээш нь нэхэх вэ гэдгийг ийм жижигхэн sample маягаар ингээд үзүүлээд явна. За, тэгэхээр бүгдээрээ утас зүүгээ бэлдсэн бол 116 гогцоодод эхлэн гэсэн үг байна нэ. За, ингээд 116 гогцоод хэрэгтэй утсаа ингээд үлдээн. За, хэрвээ эхлээд гогцоо ерөөсөө нэхэж мэдхгүй хүн бол анхан шатны видео хичээл үзэж болно. За, нэхэж мэддэг хүн нь бол шууд 116 гогцоо зүүндээ гогцоод нь гэсэн үг. За, ингээд би жижигнээр үзүүлэх гэж болохоор одоо болохоор би 40 гогцоо л гогцоод нь. За, тэгэхээр энэ задгаа талаа эрхийн уруун дээрээ давуулаад энэ битүү үргэлжлүүлж байгаа талаа 7 ур дээгүүрээ давуулаад энэ хоёроо ингэж байраад. За, тэгтээ нэхтээ энэ хоёр зүгөө хоёулангийн давхарлаад бариад эхний гогцоо гогцоотой шүү. Эхлэл гогцоогоо. За, тэгэхээр ингээд энийг оруулаа, нэг гогцоо гэсүг, энэ рүүгээ оруулаа. Гавлаа 2. За, ингээд мэдчлэн ингээд биднэрт 116 гогцоо хэрэгтэй. Тоолоод
За ингээ энийгээ гогцоодчоод эргээд оолцъя. За ингээд 116 гогцоогоо гогцоодсон бол одоо нэг зүгээ суглаад авчин нэгээ. Ингээд за би танд бүхэн дэмжиж гинээр нэхэж үзүүлэн гэсэн учраас ийм цөөхөн гогцоо авсан байгаа. А та нарт бол 116 гогцоо байх хэрэгтэй тийм үү? За ингээд одоо энэ урт үргэлжилсэн энэ утсаа. За яг хөө энэ дэм утас баг зэрэг утас үлдэж болно. За энэ үргэлжилсэн утсаа ашиглаа цаашаа нэхэн штэ тий. Тэгэхээр энийгээ хойш нь олголоо. За хамгийн эхний нэгдүгээр игнээ бол зүгээр. А энэ юу яах юм? Эндээс нь оруулж гаад өнгөн хэсээр нэхин дан тэрчигт нь. За бид нар болохоро цээж тал, ар тал хоёрыг хоёулангийн цугт нь нэхэж байгаа тийм үү? Хажуу талтай ойдлгүй гэж хэлсэн шүү дээ, тий? За ингээд. За ингээд эндээс нь гогцоорогоо зүгөө оруулаад утсаа ингээд нааш нь тэгээд гаргаж ирнэ. Зүгөө оруулаад утсаа ингээд тэгээдэд ингээд за энийгээ яг энэ үйлдэлээ дуустал нь буюу 116 гогцон дээрээ хийх нь байна ингээд. За энийгээ дуусгачаад эргээд уулцъя. За ингээд дуустал нь хийцэн. За эргүүлээд яг саяныхаа нэгсэнтэй адилхан нэхэн ишээгээ ингэж оруулаад нэхлээ. Ингээд дахиад нэгийг нэг яг ингэж нэхээд эргээд уулцъя. За дахиад нэгийг нэг өмнөхтэйгээ яг адилхан нэгчихсэн. За одоо эндээсээ жоохон өөр болж ирнэ. За тэгэхээр бид нэр бүгдээрээ сая энэ цамсныхаа нёролын ганцхан энэ нэг юм эхэлтэг гаргасан гэсэн үг. За цаашаага болохоро энэ гадна талаасаа ийм харагдах, а дотор талаасаа ийм одоо ийм буржуурч юм шиг ийм харагдах нэхээсээр цаашаа нэхэд явна гэсэн үг. А за тэгээд бас ингэрийнхаа энд манжаатг гэх юм уу? Одоо энэ ирмэг дээр нь ийм нэхэлттэй. Энэ нь болохоро аль талаас нь ч харсан ийм нэхээстэй байгаа. За тэгэхээр энийг одоо яаж нэгцгэх вэ гэхлээр за эхний дөрвөн гогцоо болон бүр төгсгөлийн дөрвөн гогцооны гогцоог саяны анх нэгсэн шигээ яг адилхан нэхнэ гэсэн үг. За тэгэхээр яах вэ гэхлээр эхний дөрөв эндээс нь оруулаад 1 2 3 дөрөв. За эхний дөрөв ингээд нэгцэн. За энэ нэхэсийг нэгсэн гэсэн үг яг энийг энэ нэрмийг. За үргэлжлүүлээд утсаа нааш нь ингэж гаргаж ирж байгаад зүүгээ энэ гогцооныхоо хажуу талаас нь ингэж оруулаад энэ гогцооныхоо. За энэ наашаа гарч ирсэн утас маань зүүн дагуураа ингэж ороод зүүн дагуураа ороод тэнийг ингээ гогцоодч гаргаж ийн гэсэн үг. За энэ утас маань юу ч цаашаа гарахгүй нэ шүү дээ. Энэ дандаа урталтай ингээ байж байна. За гогцооныхаа хажуунаас оруулаа. Энэ гогцоогоо ингээд гаргаж ирлээ. Зүүн доогоор орол. Энэ утсаа. За хажуу талаас нь оруулаа. Утас нь зүүн доогоор ороод энийг зүгээрээ ингээд гогцоодч гаргаж ирлээ. За энэ болохоро ар нэхээс. За ингээд цаашаага төгсгөлийн дөрвөн гогцоо хүртэл. За ингэж явсаар хагаад энэ төгсгөлийн дөрвөн гогцоо хүртэл яг энэнийг нэхнэ. Энийгаа ингээд за ингээд төгсгөлийн дөрөв хүрчээд эргээд уулцъя. За саяны ар нэхэс гэдгээр нэгсээр агаад төгсгөлийнхөө энэ дөрвөн гогцон дээр хүрээд ирсэн. Тэгэхээр энэ дөрвийг болохоро эхэлж нэгсэнтэйгээ адилхан нэхэн.
За энэ утас маань урд явж штт энийгээ хойш нь ингэж гаргалаа. Зүгээ эндээс нь оруулаад энийгээ гаргаж ирлээ. Тэгээд ч явлаа. Зүгээ энэ талаас нь оруулаад одоо зүүн талаас нь гэсэн үг штт энэ одоо юм гогцоох зүүн талаас нь оруулаад утсаа яаж тэгээд ч гаргаж ирж байгаа юм бас сайн анхаарал тараарэ. Ингээд за. За, ингээд энэ нэгнээ дууслаа. Эргүүлээд энийгаа. За, эхний дөрөв төгсгөлийн дөрвийг хаашинч харуулсан яг л адилхан ихнэ. Альч тийш нь эргүүлсэн яг адилхан. За, эхний дөрөв нэхлээ. 1 2 3 4 За, үргэлжлүүлээд одоо өнгөн хийс. Гэхдээ одоо нэг юм нь өөрчлөгдсөн. Энэ талаас оруулахгүй хажуу талаас нь ингэж оруулаад энийгээ дэгэдэж гаргаж ирнэ. Эхний дөрөв бол эндээс нь оруулсан бол одоо энийгээ хажуу талаас нь оруулаад. За, хажуу талаас нь ингэж оруулаад дэгэдэж гаргаж ирлээ. Хажуу талаас нь оруулаад энийгээ дэгэдэж гогцоодж гаргаж ирлээ. За, ингээд явах нь байна. Төгсгөлийн дөрөн гогцоо хүртэл яг энэ үйлдэлийг хийгээд явна. За, энэ маань болохоор бас өнгөн нэхээсээ нэхчин гэсэн үг өнгөн талын. Одоо энэ тарагдж байгаа нэхэлтэд нэхчин гэсэн үг. За, төгсгөлийн дөрөв дээрээ хүрээд ирсэн. Тэгэхээр төгсгөлийн дөрөв болохоор яг өмнөхтэйг адилхан эндээс нь оруулаад гогцооныхын талаас нь зүүн талаас нь оруулаад ингээд нэгчин. Ингээд. За, энийгээ эргүүлээд. За, эргүүлээд альч талаас нь адилхан нэхэн гэсэн шүү дээ, тий? Эхний дөрвөө. Нэхлээ 4. За, өмнөхтэйгээ адилхан. Утсаа нааш нь гаргаж ирлээ. Хажуу талаас нь оруулаад энэ утсаа гогцоодож гаргалаа. Утсаа энэ ингэж мингэхгүй шүү. Энийгээ заавал наадталтан гаргаж ирээд зүүн гогцооныхаа хажуу талаас оруулаа. Энийгээ тэгээдлээ. Хажуу талаас нь оруулаа, тэгээдлээ. Хажуу талаас нь оруулаа, тэгээдлээ. За, ингээд төгсгөлийн дөрөн гогцоо хүртэл яа. Төгсгөлийн дөрөв эхний дөрөвтэйг адилхан нэхэд энийгнээ дуусна гэсэн үг. За, саяны игнэг нэхэд дууссан. Тэгэхээр дараагийн игнэ. За, эхний дөрөв төгсгөлийн дөрвийг хаашин чаруулсан. Энэ хэл дээрээ. За, үргэлжлүүлээд өнгөнийхээс за хажуу талаас нь уцаа нааш нь гаргаж ирэхгүй штэ, тий, цаанааж. Хажуу талаас нь оруулаа, энийгээ дэгээд ч гаргаж ирлээ. За, ингээд энэ хоёр нэхээсээ ийш нь харуулахаараа уцаа урагш нь гаргаж ирээ нэх, ийш нь харуулахаараа уцаа цаана гаргаж ирээ нэх гэд ингээд ээлжлүүлээд дээшээгээ нэхэд явах нь байна. За, тэгэхээр утас нь цаанаа гараад ингээд өнгөн нэхээс нэхж байгаа тохиолдолд харагдах байдал нь юм. Одоо өнгөн тал нь болж ингэ гэсэн үг шүү дээ. За, эргүүлээд утсаа нөгөө ингэж урталтай гаргаж ирээд ингэж дэгэддэг нь болохоор энэ дотор талын буюу ийм нэхэлт нь гарч ирж ингэ гэсэн үг. За, ингээд энэ хоёроо эргүүлээд сөүлжлүүлээд эхний дөрв бол төгсгөлийн эхний дөрв болон төгсгөлийн дөрвийг яг адилхан нэхчихэ, тийм үү? За, ингэж ээлжлүүлж нэхсээр байгаад дээшээ хитэн сантиметр нэхэх үг гэхлээр, за, би эхлэлтэд хэлсэн цамцны өндөр нь цамцны урт нь болохоор 54 см байгаа. За, тэгэхээр 54 см-аас нөгөө ханцууны өргөний 20 см-ийг хасаад суг хүртлэе 30 см нэхэх ёстой байгаа. За, энэ суг хүртлэе энэ доороосоо 30 см нэхнэ. Тэгээд эндээс энэ үрт гэсэн. За, тэгэхээр
Яг энэ адилхан ийм үйлдэлээр 30 см хүртэл нэгчээд одоо яаж суугаа гаргах вэ гэдгийг би та бүхэнд зааж өгнө. За би ингэ нүү жижигнэр үд хийж үзүүлж байгаа учраас би нэг хинхсэнгөө. За тэгэхээр нөгөө суг хүртлээ 30 см нэх хэвээр гэж хэлсэн байгаа шүү дээ, тий. За энийг 30 см хүрцэн гэж үзье хэдүүлээ. За тэгэхээр яаж суугаа гаргах вэ гэхлээр тань дээр ингэр ингээд гарган тус тусад нь ихэн гэсэн үг. Нэгдлэнгээр нөгөө талын ингэр ингээд тусдаа ар нуруу хэсэг нь ингээд тус тусад нь одоо нэхэн гэсэн үг, салгаж нэхэн гэсэн үг. За тэгэхээр яаж салахгүй гэвэл биднэрт одоо 116 гогцоо байгаа тийм үү. Тэгвэл ингэрд нь 58 гогцоо, ар нуруун дээр нь 58 гогцоо байгаа шүү дээ, тий. Тэгэхээр ингэр чинь голоороо юм задгаа учраас дахиад ингэрийнхээ гогцоог 2 хуваачин гэсэн үг. За 58-ыга 2 хуваахаар чинь 29 гогцоогаа. За ингэрийнхээ нэг тал нь 29, нөгөө тал нь 29 гэсэн үг. За тэгэхээр бүгдээрээ 29 гогцоог л ерөөсөө нэхэн гэсэн үг байна. Одоо нэгдлийн ингэрээ нэхтээ. За тэгвэл яаж нэхэх үг гэхээр 29 гогцоогоо. За эхний дөрөө бол нэгтгэрээ ингээд нэхэн штэ ингээд. За ингээд тоолоод 29 гогцоог нэгчин гэсэн үг. За ингээд за минийх болохоро за ингээд 29 гогцоо нэгчлээ гэж бодъё, тийм үү. За тэгэнгүүт нэгийгээ үргэлжлүүлээ цаашаага ингээд нэхэхгүй байх нь байна. Нэхэхгүй байх нь байна. За энийгээ татаад ингээд Сатурн руугаа явуулчих юм. Үлдсэн гогцоонуудаа. За энийгээ зөвхөн энийгээ ингэрийнхээ нэг нэхэн гэсэн үг байна шүү дээ. За энийгээ эргүүлээд дээш нь зөвхөн энэ 29 гогцоогоо нэхэн гэсэн үг. За тэгэхээр энийгээ эргүүлээд за эргүүлээд нэхэхдээ эхний энэ нэг гогцоогоо нэхэхгүй ингээд зүүндээ шилжүүлээд авчихын шүү ингээд. За өрөөшлүүлээд ар нэхээсээрээ ингээд. За нөгөө дөрөн гогцоо хүртлээр нэхнэ штэ. Аа зөв хүрсэн байна уучлаарай. За ингээд дөрөн гогцоо хүртэл нэхнэ. За энэ дөрийг болохоро яг өмнөхтэйгээ адилхан. За ингээд нэхлээ. За ийш нь харуулаад эхний дөрөө яг адилхан. За үргэлжлүүлээд өнгөнөхөөсөөрээ ингээд. За сүүлийн гогцоогоо нэхлээ. За ийш нь харуулхаараа эхний гогцоогоо энэ удаа дотор талаас нь гэсэн үг шүү дээ, ар нэхээс нэхтэй. Эхний энэ гогцоогоо нэхгүйгээр ингээд шилжүүлээд авчихна. За тэгээ үргэлжлүүлээд ар нэхээсээрээ сүүлийн дөрөн гогцоо хүртэл ингээд нэхнэ гэсэн үг. За сүүлийн дөрөв дээр ирлээ. Яг өмнөхтэйг адилхан. За ингээд нэхэд ах нь. За ингээд дэшегэ хэр зэрэг нэхэх вэ гэхлээр цамцны маань өндөр 54 см тийм үү. За энэ суг хүртлээ 34 см нэхэх ёстой тийм үү. За тэгэл үлдсэн нь суг нь болохоор 20 см. Тэгэхээр энэ доороос нийтд нь дээш нь ингэж сантиметр л хэмжээрээ зөвхөн сугаа биш нийтд нь ингэж дээш нь энэ бүрийн ороолосоо дээш нь сантиметр л хаар 54 см болсон байвал за миний энэ суг болж байгаа гэж үзгэнэ. За энэ үртлээ болохоор доороос энэ суг үртлээ 34 см нэгцсэн байгаа. За тэгээд тэрийг нэгчээд одоо нэгээ яаж дуусгаад дараа нь
Бусад хэсгээ нэхүү гэдгийг зааж өгье. За, би дээшээгээ 20 см буюу нийт энэ доороос дээшээ өндөр нь 54 см нэгцэн гэж бодъё. За, бүгдээрээ нэхээд эрчлээ тийм үү. За, мэдээж дуусахдаа дандаа артлаа нэхээд дуусчихаа шүү. Артлаа нэхээд эндээ дуусчихаа. За, тэгэхээр одоо энийг хаана? За, хаагаа дуусгах гэсэн үг ахна шүү. Энэ ингэрийнхаа нэг талыг буюу энэ цамцны маань ингэрийн баруун ингэр болж байгаа шүү. За, тэгэхээр яаж хаалтаа хийх үг гэхлээр за, энийгаа сайн харж аарай. Энэ техний дөрөв энэ талаа нэгтгэх шигээ. Эхнийхээ гогцоог нэхлээ. За, одоо хоёр дахь буюу дараагийн гогцоог нэхлээ. Ингээд энэ хоёр чинь ингээд зүүнтэй байгаа шүү дээ, тий? За, тэгэнгүүт энэ эхний нэгсэн гогцоон дундуура энэ дараагийн нэгснийгээ гаргаад ирнэ гэсэн үг. За, энэ зүг ашиглаад ийшээгээ хийнгүүтээ энийгээ энэ гогцоон дундуура ингээд гаргаад ирнэ. За, гаргаад ирсэн бол дараагийн гогцоогоо нэхлээ. Одоо энэ эхнийхээ гогцоон дундуура гаргаад ирлээ. За, ингээд хаалта хийдэг ахна. За, энийг нэхлээ. Ингээ гаргаад ирнэ. За, хэрвээ та нари мэддэг арга ч юм уу, та нар хаалта хийж мэддэг бол заавал энийг үзэх шаардлага байхгүй. Гүйлгээд хаалта хийгээд дуусгачих болно. Өөрөстэй. За, бичлэгээ гүйлгэчих болно. За, ингээд хаалта хийдэг байх нь байна. За, ингэрийнхаа нэг талыг бүгдээрээ ингээд нэхэд дуусгачлаа гэсэн үг. За, тэгэхээр энийг хэтэрхий бас чанга яаж болохгүй. Тэгэхээр энэ маань ингээ хунирлчиж магадгүй учраас яг ингээд энэ хэмжээндээ тааруулаад гоё хаалтаа хийх хэрэгтэй. Одоо энэ гогцоогоо хэтэрхий татаж болохгүй гэсэн үг ахна. Ингээд. За, ингээд хаалтаа игээ дууслаа. Тэнгүүд одоо яах гээхлээр энэ утсаа таслаад авчин бүгдээрээ. Та бид нэр таслагч хэрэгтэй гэж яасан хэлж харуулсан байгаа. За, энэ утсаа баг зэргийн ингээ таслаад авчин. За, энийгаа энэ гогцоон дундуураа ингэж гаргаж ирээд энийгээ татаад ингээ зангилаад түгч чинь гэсэн үг энийг. За, ингээд ингэрийнхаа нэг талыг нэхээд дуусчлаа гэсэн үг. Тэгэхээр одоо алийг нэхэх үг гэхлээр араа нэхнэ. За, нөгөө талын ингэрэж нэхсэн болон тэгтээ яг нөгөө энэ талаасаа ингээд хөөгөөд хөөгөөд явчвал амар. За, тэгэхээр одоо бид нарт нөгөө талын ингэрт болохоор дахиад 29 гогцоо үлдэх ёстой шүү дээ. За, ар нуруун дээр болохоор 58. За, тэрийг яг тоолоод та нар эхлээд ингээд тэмдэглэж болно. Ингээд. Тэгээ тэмдэглэгч юм уу эсвэл өөр өнгийн утсаар ингээд тоолоо тэмдэглэж болно. За. За, ингээд тэмдэглэсэн бол энэ зүгээ ийш ингээд гүйлгэж хийж байгаад за, энэ тасархай утас биднэрт байгаа шүү дээ, тий? Энэ утсаа барьжгаал нэгчин гэсэн үг. А, энэ биш үү? Энэ нөгөө. Энэ утсаа энд нь жоохон үл ялэг урт утас үлдэж байгаад энэ гадна талаас нь шүү энэ. Энэ дотор талаас нь биш. Гадна талаас нь. За, ингээл 58 гогцоог одоо би нуруугаа нэгчин гэсэн үг шүү дээ. За, ингээд 58 гогцоо нэхнэ. За.
За, ингээд 58 гогцооны хичлээ. За, энийгаа гээд за, өрөвшлүүлээд нэхгүй энэ нөгөө талын ингрээ орхичин гэсэн үг. За, эргээд эргүүлээд R нэхэсэр энийгаа нэхэн, тийм үү? Эхний энийг гогцоог нэхгүйгээр шилжүүлээд авлаа. Өрөвшлүүлээд R нэхэсэрээ ингээд нэхчин гэсэн үг. За, R тал дээр болохоор нөгөө энэ ирмэг гарахгүй учраас нэг ихний дөрөв сүлийн дөрөв мөрөв гэсэн юм байхгүй шүү дээ, тий? Яг л зүгээр нэгэн төрлийн нэхэл дээрээ R тал R нэхэс дээр R нэхэс өнгөн нэхэс дээр өнгөн нэхэс гэл явчин гэсэн үг. Тэгвэл энийгээ татаад энэ нуцаа дараа нь янзлах учраас төрдө орхичин одоо санаа зовх хэрэг байхгүй. За, ингээл энэ талд нь гараад өнгөнхөөс нөгөө тийш нэргүүлэхээр ар нэхэс гээд. Хамгийн гол нь дандаа игнэний эхлэл дээрээ эхнийхээ нэг гогцоог нэхгүй ингээд зүүнд авахгүй шүү. За, тэгээл өргөжлүүлээд дуустал нь ингээд нэхэд явна гэсэн үг. За, ингээд ар нуруугаа дээшээгээ 20 см буюу нийт өндөр нь 34 см болтол нэхэн гэсэн үг. За, нэхэхдээ энэ ингэртэйгээ адилхан тэнцүү болгоно штэ. Ингрээсээ өндөр эсвэл ингрээсээ одоо энэ талынхаа ингрээсээ ийм нам ч юм уу байж болохгүй. Тэгэхээр одоо энэ ингэрийнх нь энэ сугнасаа дэшээ хэр зэрэг явсан яг тэр адилхан игнээгээр тэнцүү хэмжээтэй нэхэн гэсэн үг. А, тэгтээ ерөнхийн өндөр нь 54 см байх хэрэгтэй, тийм үү? За, ингээд нэхээд 54 см болчлаа гэж үзвэл яг энэтэйгээ адилхан хаалтаа хийх нь байна. Ингиж хаалтаа хийгээд мэдээж дуусахтаа энэ тал дээрээ дандаа дуусчихаа, тийм үү? Энэ баруун тал дээрээ ингээд. За, хаалтаа хийгээд ар нуруугаа дуусгачих нь байна. За, ар нуруу маань дуусчихгууд одоо нөгөө талын ингрээ нэхэн. Нөгөө талын ингрээ мөн адил гадна талаас нь энэ талаас нь ингэж нэхэхгүй шүү. Гадна талаас нь энэ суган талаас нь дандаа эндээс нь ийшээ хөөж явж байгаа. Энэ дандаа цанцынхаа гадар талаас. За, түрүүний ар нэгтгдэг адилхан тасал суудсаа энд нь байрж гал өргөжлүүлээд ингэ нэгчин гэсэн үг. За, тэгээд мөн адил энэтэйгээ тэнцүү адилтай ийшээгээ нэхээд хаалтаа хийгээд хаагаад дуусгана. Дандаа энэ өнгөн тал дээрээ энэ тал одоо артлаа нэхээд ингээд дуусгаж байгаа шүү. Одоо энэ талтаа гараад энийг дуусгаж мосгож болохгүй нэ штэ, тий. За, дандаа тэнцүү игнээ нэх хэвчтэй. За, ингээд миний цамцны маа үндсэн одоо би хэм бэлэн боллоо гэсэн үг. За, ингээд энэ доод тал нь яг ингээд таталтаа дэвл энийг нь зүгээр ингээд татаад ингээд яг хэмжээнд нь ингээ аваачаад өчөж болно. Ингээд доотлынхаа жоохон таталтцсан байж магадгүй энийг ингээд. За, ингээд нэгсэн юм аа ийм болох нь энэ одоо ирэмг нь ингээд харагдаад. За, ингээд нинтлийн ингэр маань ингээ хаагдцсан байна. За, нөгөө арын ингэр маань артл маань ингээд хаачихсан. Нөгөө талын ингэр бас ингээд дуусаад хаачихсан. За, ингээд ийм болох нь байна. За, ингээд та бүгд энийгээ нэхэж дуусчаад тэгээд эргээд хэдүүлээ энийгээ яаж холбоо гэдэг. Зааж үгэй. За, ингээд юу маань дээдлүүд маань ингээд холбогдоод ойгдох хэрэгтэй байгаа. За, тэгэхээр бид нэрт нөгөө юм нэгч байгаа утснаасаа тасалж авах хэрэгтэй. За, энэнийхээ энэ нөгөө
Эндлийн өнцгөөс нь нөгөө талын өнцөг хүртэл за жоохон илүү гаргаад иймэрхүү урттай бид нэр утас хэрэгтэй ах нэ жоохон илүү ингээд аваад яг юм нэгч байгаа нуцнасаа таслаад авах нь штэ тий. За ингээд ийм урт утас хэрэгтэй ах нэ. За тэгэхээр за ийм нэхмэл хувцасны одоо ийм зүү хэрэгтэй нэхмэл хувцас юм ойдог. За хэрэв байхгүй бол ер нь томхон бүдүүн нөгөө ойдлын зүү одоо ийм бүдүүн утас орохоор ийм нөхтэл зүү байвал хэрэгтэй. За энийга сүвлээд. За гэхдээ яаж нэх юу яах вэ гэхлээр ойхо гэхлээр энийгэ гадар биш энэ дотор талаас нь ойн ингээд. Дотор талаас нь гэж эргүүлээд. За яг нөгөө ойдлын далд хийгээ цэвэрхэн харагдуулах гэвэл яг гадар талаас нь яг энэ аргаар ойж болно. Би яг нөгөө жоохон гоёа маягийн ч юм уу нэг тиймэрхүү харагдуулахын тулд дотор талаас нь ойж байгаа. За ингээд нэгдлийн өнцгөөс нь хөөгд ояад явчихын гэсэн үг. За энэ нөгөө утаснуудаа яг дараа нь далд хийх учраас түрдээ ингээд тоохгүй орхичих. За тэгэхээр энэ дээр дандаа ийм хоньо холбоо ингээд үүссэн байгаа шүү дээ энэ. Энэ тэ харагдаж байна уу? За ингээд хаалт ихээр ийм хоньо холбоо үүссэн байгаа. За энэ үүссэн хоньо холбоогоо ингээд харахаар дандаа нэг ийм харагддаг шүү дээ ингээд хоньо холбоонууд чинь тэ. За эднийг ашиглан гэсэн үг. За эхнийхээ юг. Энэ баг зэрэг утсаа дараа нь үлдээгээд янцлах учраас за энэ чинь артл нь энэ ингэр нь ахгүй. За ингэрдлийнхаа бас дахиад эхний хоньо холбоор нь ингэж оруулаад нэгэн сая. За ингээд холбочихно. Энийг ийш нь ингээд. За одоо яах вэ гэхлээр энэ эхнийхээ оруус нь нөхрөө оруулаад за ийш нь нэхгүй яахгүй ойхгүй. Одоо энд нэг юм хоньо холбоо харагдаж байгаа шүү дээ тий. Энэ хоньо холбоо. За энийхээ энэ талаас нь ингэж оруулаад энэ ч хоньо холбоо. За ингэ чинь тэгэнгүүтээ энтлийнхээ одоо эхнийхээ нөхрөө оруулаад дараагийнхаа хоньо холбооны ингээд оруулна. За энэ болохоор зүгээр нөгөө юуны ойдлын машины ойдл шиг тийм ойо гэсэн үг. Тэг энийг сайн татаад үг ингээд энэ хоёрын хооронд нь холбогдтол. Хамгийн амархан нөгөө ингэ холбож ойх аргыг би зааж өгч байгаа шүү. За тэгэнгүүтээ түрүүний эндээс гарч ирсэн хоньо холбоо утас нь ингэдэд гарч ирсэн байгаа ч тээ энэ харагдаж байгаа болов. Энэ утас нь гарч ирсэн. За энэ гарч ирсэн нөхрөөгээ зүгээ хийлээ. Дараагийн энэ шууд ингэ харахаар хоньо холбоо ч ингэж харагдаж байгаа шүү тээ ингэдэд хийлээ. За энэ утас хаана явж байна? Энэ явж байна шүү дээ. Энэ миний ойдлын утас. Энэ ойдлын утас маань энэ явж байна. За энэ утас гарч ирсэн нөхрөөгээ хийлээ. Дараагийн за шууд ингэж үргэлжлүүлэх хэцүү байгаа бол энийг авчгаад дараагийн энэ хоньо холбоо энэ нөхрөөгээ хийлээ. За энийга нийлтэл нь татаад өгчих. За тэгэнгүүт энэ талт маань ийм юу маань гарч ирж байгаа. Хоёр хоньо холбоо ч ингэ гарч ирнэ гэсэн үг. За энтлийнхаа энэ утас гарч ирсэн нөхрөөгээ ингэ хийлээ. Дараагийн хоньо холбоогийнхоо
нөхрөө хийлээ. За энтлийн утас гарч ирсэн нөхрөөгээ хийлээ. Дараагийн хонио холбоогоо бүтнээр нь ингэж аваараа дандаа. Энд ингэж хийлээ. Та татлаа. Тэнгүүд энэ хоёр маань ингээ хоорондоо нийлээд ирж байгаа зингээд. Ингээд. За, гих мэдчлэн энийг ояад явах нь байна. За. Утас гарч ирсэн рүүгээ хийгээд. За, утас гарч ирсэн рүүгээ хийгээд дараагийн энэ хоноол боогоорууга. За, энтлийн утас гарч ирсэн рүүгээ хийгээд дараагийнх руу. Энд чи аяандаа ингээд энэ утас гарч ирсэн рүүгээ хийгээд дараагийнх руу. Энд нь аяандаа хоноо албаныхны энэ нөгөө нүх харагд нь энд нь ингээд миний хумс гарч ирж байна ингээд нүх байгаа энд нь. Тэрийгээ өөртөө сайн харж гад. За, ингээд сайн чанга татангууд энэ хоёр маань нийлээд ойгдцэн харагдчихад. За, энэ талтай болохороо ойтл нь юу н энэ хоноо албач энэ дээр ингээд гараад ирнэ. За, би яг нэг энийг зүгээр ингээд гадна талаас нь энэ харахаар ингээд жоохон гоёл маягийн ингээд харагдуулах гад ингээд ошо. За, энэ муухай санагдаад байна. Ийм юм харагдуулмаргүй цэвэрхэн харагдмаар байна гэвэл яг миний саяны энэ үйлдэлийг би одоо энэ дотор талаас нь ойж байгаа шүү дээ, тий? Тэгэхгүйгээ дотор талаас нь биш, гадна талаас нь ингээд хийгээд явах юм бол энэ бондгор юм чинь цамсныхаа дотор талд гараад ирнэ гэсэн үг. За, тэгэхээр та нар энийгээ ингээд ийл ингэж нүдэнд ингэж харагдахаар байх юм уу? Эсвэл энэ дотор талд нь далдруулаад ингээд цэвэрхэн харагдуулах юм уу гэдгээ сонгоод өөртөө сонгоод ингээд юу ойлх нь вэ? За, энийгээ ингээд явсаар дуустал нь нөгөө зах хүртэл. За, тэгэхээр ингэж явангууда энтлийн нэгтлийн ингэрчин ингээд дуусчих чинь тийм үү? Ингээд ингэрчин эндээ. Дүнгүүд нь өргөжлүүлээ шууд нэгтлийн ингэрчин эндээ дуусчингууд өргөжлүүлээд нөгөө талынхаа ингэрийг залгуулад ингээд ой авчин гэсэн үг. Ишиг энтлийнхаа бүр дуустал нь яг саяны үйлдэлэр ойхно шүү дээ. За, хамгийн гол нь энийг энэ хоёрынхоо уулзах үг голыг нь яг олоод ингээд тэмдэглэлчүүл үгэн зүгээр. Ар нуурынхаа яг голыг олоод энэ ингэрийнхөө уулзуурыг хаана байх үг гэдгийг тэмдэглэлчүүл зүгээр. За, ингээд ойж дуусчаад дараа нь ханцуу нэх хэвээрээ. Тэгэхээр ханцуу яаж нэх үг гэдгийг одоо бүгдээрээ нэг ойж дуусчаад зааж үгэн. За, ингээд нөгөө хоёр мөрөө нийлүүлээд ойчихсан. Тэгэхээр энэ одоо миний гадна талд нь ийм юм гарцсан байгаа гэсэн үг. Ийм. За, дотор талаасаа харахаар ингээд цэвэрхэн. За, ингээд нийлүүлээд ойоод, за энд нь ингээд утас үлдчихэж байгаа. Энийг яг уу дараа нь янзлчиж болно. Нэгэ. Та ер нь бол ийм илүү гар суцнуудаа цамцаа бүр дуусгасны дараа бүгдийг далдлаад нуугаад янзалдаг аа шүү. За, тэгэхээр одоо бид нарт ханцуугаа нэхэх үлдсэн байгаа. Ханцуугаа болохороо одоо энэ сугныхаа энэ нүхэнд нэхэн гэсэн үг. За, гэхдээ нэхэхдээ ханцуугаа тусдан нэхгүй одоо энэ юунаасаа цамцнаасаа үргэлжлүүлж нэх нь одоо би энтлийн ханцууг нэхчихсэн байгаа. Ингээ шууд үргэлжлүүлээд нэх нь. За, энэ маань болохоор дараа нь одоо ханцуугаа залгаж ойхгүй амар гэсэн үг. За, ингээд миний ханцуу. За, энтлийн тэгэхээр ханцуу нэхэх бол хоёр ханцуу л яг адилхан нэхэгдэх учраас нэг нэг ханцуугаар нь заах гэж байхгүй. За, тэгэхээр одоо энтлийн би зүүн гарынхаа ханцууг нэгтсэн байна. Тэгэхээр одоо баруун гарынхаа ханцууг бүгдээрээ нэгтгэе. За, тэгэхээр ханцуу нэгэхэд сугны маань өндөр биднэрт нөгөө энэ сугны өндөр нь 20 см байгаа, тийм үү? За, тэгэхээр
Ханцууныхаа өргөнийг эхэлж бид нэр бодож олох хэвээр ханцууны өргөн гогцоогийн штэ гогцооны мэдээж сугны өндөр 20 см учраас ханцууны энэ өргөн маань 20 см байна гэсэн үг. За тэгэхээр 20 см нь хідэн гогцоо болж ин гэдэг нь эхлээд бид нэр олох хэвээр. За эхлээд цэжин дээр нөгөө тэжний өргөн чи хідэн гогцоо болж ин гэдгийг би нэг бод харгаг нь хэлсэн дээ. За тэрнтэйг адилхан 20 см нь хідэн гогцоо болж ин гэж бодохоор 20-ыг 1.1-ээр үржүүлэхээр 10 см-д 11 гогцоо байгаа тийм үү. За тэгээд бодохоор 22 гогцоо хэрэгтэй болж байгаа. 20 см-д 22 гогцоо. За тэгэхээр ердөө одоо эндээс энэ хүртэлх нэг талд нь 22 гогцоо шүү дээ. За нөгөө талын энд нь бас мөн адил 22 гогцоо. За тэгэхээр одоо бүгдээрээ 22 гогцоогоо гогцоодно. Гэхдээ гогцоодохдоо одоо бидний энэ дээдлийн мөр хэсэг биш, энэ суг хэсгийнхаа цамсын гадар талаас гэхээр эндээс нь ийшээгээ суг хэсгээс нь гогцоод байна шүү. За тэгэхээр биднэрт одоо энэ нэгсэн зүйлээ ингээ харах юм бол ирмэг дээр нь энд ирмэг дээр нэм хонио холбоонууд үүссэн байгаа юм. Тэгээ нөгөө үсэрхэг утас учраас энэ харагдахгүй ах шиг. За ийм хонио холбоонууд үүссэн байгаа. Яг ингэ ирмэгийг барих юм бол за энэ хонио холбоонуудаас бид нэг гогцоод нь гэсэн үг. За энэ хонио холбоо хэдэн ширхэг байна ихлэ тоолчин. Тоолчин. За энэ хонио холбоонуудаас 1 2 3 4 5 6 7 8 9 10 11 12 13 14 за эндээс нэг явлаа гэж бодохоор 15. За 15 хонио холбоо байна. Тэгтэл бид нэр 22 гогцоо хэрэгтэй гэхээс гэхэр чин 7 гогцоо нэмэх хэрэгтэй болчихоос 22-оос 15-ыг гасгаар 4 нь 7 гогцоо. За тэгээд одоо эндээс нэгтээ 7 гогцоо нэмэх нь байна гэсэн үг байна. Нэмэх нь байна. За тэгээд одоо яаж эндээсээ гогцоодох вэ? Бас гогцоогоо яаж нэмэх вэ гэдгийг зааж өгье. За тэгэхээр 15-ыгаа нөгөө илүү энд чинь 15 хонио холбоо байгаа шүү дээ. За тэрийгээ илүү гарч байгаа 7-оо хуваахаар 2.1 хэд гарна тийм үү? Тэгэхээр 2 гогцоо тутам нимбл 1 гогцоо нимбл биднэрт 22 гогцоо бий болох нь гэж үзэх нь байна. За тэгээд хэрвээ миний энэ бодох аргачлалыг нь ойлгохгүй толгой эргээд байвал эхлээ зүгээр видеого эхлээд үзээд дагаж хийгээд тэгээд учрыг ойлгочно. Тэгэхээр за хамгийн захын энэ гогцоо эхнийх нь хонио холбоо энэ юм тийм үү? Тэгэхээр одоо яаж гогцоодох вэ гэхлээр энд нэг юм хонио холбоо юм хоёр юм хэсэг байгаа шүү дээ тий. Хонио холбоо чинь ингээ гарцсан. За тэгэхээр энийх нь захаас нь ингэж оруулаад энэ хонио холбоо чинь ингээ байгаа шүү дээ. Энийх нь зөвхөн нэг рүү ингэж оруулаад уцаа баг зэргийн урт үлдээгээд тэнийгээ юм нэгч байгаа юм шиг тэгээдэд гаргаад ирнэ. За ингээд 1 2 тутам тэгэхээр 2 дугаас нь би 2 гогцоо авах гэсэн үг аахгүй. Тэгэхээр яах вэ гэхлээр эхлээд наа талаас нь 1 аваад дараа нь одоо нэг юм хонио холбооны 2 ирмэгээс нь авчих гэсэн үг. Цаа талаас нь 1 аваад за дараагийнх нь хонио холбооны наатлихаас нь оруулла. За 1-ийг аваад за 2-р дах нь наанаас 1-ийг аваад за цаатлихаас нь 1-ийг аваад за ингээл ерөөсөө яагаад явах вэ штэ. Гогцоодод явна. Гол нь гогцоогоо бүгдээрээ тоолоорой. Бид нэр одоо 6 гогцоод олчлоо. Энийний мөрний уулзвар хүрэхэд 22 гогцоо болцсон байх ёстой. За ийшээгээ нөгөө талдаа бас яг адилхан нэхэд 22 болсон байх ёстой. За тэгэхээр ингээд наатлихаас нь ирмгийн одоо энэ хонио холбооны наанаас нь яла
За дараагийнхын наанаас мөн цаанаас. За ингээд дараагийн нэг хоно холбооны наадлаас нь нёгийг тэгээдлээ. За дараагийн нэг хоно холбооны наанаас нь нёгийг цаанаас нь нёгийг. За ингээд энийгээ дуустал явах нь байна. За мөн үргэлжлүүлээд энэ тлийнхаа бас энэ ирмгийн энэ хоно холбооноос нь тэгээ ингээ харагдчихаа зин. Эндээс нь бас 22 нийт ингээд ханцууны нийт ингээд тойрог маань 44 гогцоот болох хэвээр байна. За гогцоодыг дуусчаад эргээд уулзъя. За тэгэхээр энэ наадтай 22, таадтай 22 буюу нийт 44 гогцоо гогцоодцсан. За тэгэхээр ханцуугаа болохоор одоо ишигээ үргэлжлүүлээд ингээд нэхэн. Тэгтээ одоо анх тийшээж нэхтээ болохоор эргүүлээд ингээд нөө одоо задгаар нэхчихсэн бол энэ ханцуун дээрээ битүүгээр буюу ингээд нэг ойдлгүй нэхэх байгаа. Энэ одоо дотор талтай юм суган талтай юм ойдлахгүйгээр битүү буюу тойргоор нэхэх байгаа. За тэгээд ханцууны маань урт болохоор 42 см байгаа. За миний би өөр нь бол намхан баггүй юу. Тэгээд S арзам S-с M хүртэл өмсөх бол 42-оос 44 см ханцууны урттай. За яг хаа та нар цамцаа өмсөж үзэжгаад энэ чинь нөгөө ханцуугаа ийшээ үзүүлэлгүй нэгч байгаа учраас ханцууныхаа уртыг өөртөө тохируулах боломжтой шүү. За жоохон миний хэлсэн хэмнээс жоохон юу яавал ханцуужин богиндоо тавил өөртөө 1-2 см нэмээд нэхэж болох нь. За миний хувьд 42-оос 43 см-ийн урттай ханцуу. За тэгээд энэ нэг юу байгааз өөр өнгө оруулсан. За та нар ийм өөр өнгө оруулаад нэхэж болно эсвэл дан одоо энэ үнцэн энэ өнгөөрөө тэрчгт нь нэхээд бас дуусгаж болно. Өөртөө чинь л дур. За тэгэхээр энэ юу хүртлээ хэдэн сантиметр нэхсэн бэ гэвэл за нэг 22 см хүртэл 22-оос 22 хагас болчихж байна. За 22 хагас болтол энэ үнцэн өнгөөрөө за тэгээ нарийнхан зураас нь нэг 2 см байгаа. За тэгээд энэ нь болохоор 3 см. За энэ нь болохоор 6 см шүү энэ оруулах нь. За тэгээд үргэлжлүүлээд дуустал нэг үнцэн энэ ханцууныхаа урт хүртэл энэ үнцэн өнгөөрөө үргэлжлүүлээд нэхээд дуусгачих нь байна. За ийм өнгө оруулж болно оруулахгүй байсан ч болно. Та нэхж байгаа өөртөө нэхэж байгаа таны дур. За тэгэхээр одоо ханцуугаа яаж тойргоор битүү нэхэх вэ гэдгийг зааж өгье. За тэгэхээр бүгдээрээ энэ гогцоо гогцоодцсон тийм үү. Тэгэхээр энийгээ одоо ингэж байж байгаа эндээс эхэлж гогцоодоод энийгээ гогцоодоод ингэж энд ирээд дууссан байгаа тий. За тэгэхээр энийгээ одоо цааш нь үргэлжлүүлж яаж нэхэх үү гэхлээр энэ утсаа энд ингэж эндээ байж байна. Энэ зүгээ мултлаад сатуркунда хийчихнэ энэ зүүнхээ сатуркунд. За энэ наатлын гогцоонууд маань болохоор зүүндээ байж байна. Ерөнхийдөө ингээд тойруулаад нэхэд энэ гэсэн үг ахна шүү дээ тий. За тэгэхээр энэ гог наатлын талын гогцоонууд зүүндээ цаа талын гогцоонууд юундээ сатуркунда. За тэгэхээр энэ утсаа барьж байгаад шууд ийш нь үргэлжлүүлээд нэхэх нь ийш нь ингээд. За гэхдээ нэхэхдээ хамгийн анх нөгөө нэхэж яснаас чүд өөр нэхэн. Яагаад гэвэл задгаа нэхэх тойргоор нэхэх хоёр маань жоохон өөр болоод ирдэг. За тэгэхээр одоо сайн миний үйлдэлийг хараарай. За би ойртуулчихъя. За тэгэхээр энэ хажуу талаас нь оруулаад ингээд эсэн тийм өмнө нь энэ нөгөө энийг нэхэхтэй энэ хэсгийг нэхэхтэй. За тэгвэл одоо болохоор дандаа зүүгээ гогцооныхоо энэ талаас нь оруулаад нөгөө манжаатак хэсгийн
нэгтгэх шиг ингээд нэхэн гэсэн үг. За энэ утсаа татаад. За манжаатгны энэ нэхээсэн дээр ингэж нэгчээсэн шүү дээ, тэ. За гогцоороо зүгээ энэ талаас нь оруулаа. Гогцоодож авах нь бол адилхан. Оруулаа. Утсаа гогцоодож авлаа. Оруулаа. Гогцоодож авлаа. За ингээл ерөөсө нэхээд ах нь байна. За нэг талаа дууссан бол одоо ийш нь эргүүлээд энтлийн сатуркын дага зүүнүүдээ өшөө гогцоонуудаа зүүндээ ингэж гүйлгэж хийгээд ингээд гүйлгэж хийгээд за цаатлын энтлийн сайн нэхэд дууссан гэсэн үг шүү дээ. Тэ? Тэгэхээр энэ дууссан талаа сатуркын доо хийгээд за ингээд үргэлжлүүлээд энд дэнхэн. За хамгийн гол нь энэ хоёр чинь ингээд салангад байгаа учраас хамгийн ихний гогцоогоо татаад нилэн энийгээ татаад нилэн чанга нэхэх хэрэгтэй шүү. Тэгвэл энэ хоёрын маань хоорондын утас нь суулгүйгээд аюу тийм заахтай ангархай маягийн тийм харагддаг. Тэгэхээр хамгийн ихний гогцоогоо нилэн чанга сайн татаж нэхэрээ тэгвэл яг гоё цэвэрхэн харагдана. За тэгээ үргэлжлүүлээд яг саяных шигээ. Та ингээд. Ингээд тойруулаа нэхээд ахна. За хамгийн гол нь бидний игнээний эхлэл, төгсгөл хоёрын уулзурчны энэ суган дээр буюу энэ доорн энд цамсны энд таарч байгаа шүү. Тэгэхээр одоо энд ингээд дуусгаар нэг тойрог бүтэн нэгцэн гэсэн үг болох нь байна. За ингээд би нэг тойрог нэгчлээ гэж үзвэл буцаагаад яг саяных шигээ зүгээ татцаж аваад энийгээ зүүндээ хийгээд тэгээд эхний нэг гогцоогоо чанхан хээд за ингээл ерөөсөө нэг юм үлдэлтэй ингээл тойруулаад нэхээд ахна ээ. За ингээд энийгээ энэ нөгөө 22 хагас үртэл эндээсээ 22 хагас юм уу 23 см болтол нь нэгчээ. За би энэ өөр утас яаж оруулж ирэхийг зааж өгье. За дэр хүртэл нэгчээд эргээд дуулцъя. За нөгөө ханцууга 22.5 болтол нь см болтол нь нэгчсэн. За ингээд эндээсээ ишигээ ингээд. За тэгэхээр одоо энд нөгөө цагаа орж ирэх хэрэгтэй. Цагаан өнгө. За би өмнө нь хэлсэн. А та нар өөр өнгө оруулахыг хүсэхгүй байгаа бол энэ өнгөөрөө тэр чигт нь 42-оос 43 см болтол нэхээд дуусгаарай гэх тээ. Тэгэхээр хэрвээ өөр өнгө оруулъя гэж бодож байвал мэдээж энэ утастайхаа адилхан шин чанарын байвал сайн. Тэгээд энэ утасны бүдүүн нарийнаар адилхан тийм өөр өнгийн утсыг ашиглаад эндээ юу яаж болно? Оруулга хийж болно. За тэгэхээр ерөөсөө энэ дээр нь ол нэг тэгж одоо өөр өнгө яаж оруулах мөр оруулах санаа зовоод байгаа юм баггүй. Энэ утсаа шууд үргэлжлүүлээд барайл нэг чинь нэг тэгж юу яахгүй сүртэй юм бол байхгүй. За жоохон баг зэрэг утас үлдээгээд энэ үлдээсэн энэ үзүүрүүдээ дараа нь бүгдээрээ
янзлах учраас төвдөө ингээд орхичин гэсэн үг. За тэгэхээр энэ уцаа бол ерөөсө таслан гэж байхгүй, энэ үргэлж энэ уцаа дараа бас энэ өнгөөр нь их учраас за төвдөө энийгээ цааш нь тавьчихна. За тэгэл энэ одоо цагаан өнгийн өөр өнгийн уцаараа зүгээр энд ингээд яг өмнө нь яаж нэгчээсэн түүнтэйг адилхан үргэлжлүүлэл нэгчин гэсэн. За би өмнө нь нөгөө оруулгын хэмжээнүүдийг сантиметрлаад хэлээд өгсөн байгаа. Тэгэхээр тэр хэмжээгээрээ тэрнээс өргөнж байж болно. Та нарын өөрсдийнхэн бас юугаар сонирхлоор за өөрөө жоохон өөрчилж бас болно. Энийг нарийнхан чийсэн болно. За тэгэхээр ингээд нэгчин байна. За ингээд нэг тойроод ирчихсэн байна. А нэг зүйл анхааруулж хэлэх гэсэн. Энэ одоо нөгөө энэ үндсэн өнгийн уцаа болохоор ингээд гадагш нь гаргаад ингээд орхихгүй шүү. Энэ чинь болохоор дандаа дотор талдаа ингээд явж явах хэрэгтэй байгаа. Энэ уцс маань ингээд даал байж явах хэрэгтэй шүү дээ, тийм ингээд энэ маань дотор талдаа ийш нь гаргаад энэ нэгч байгаа уцаа наагуур нь ингээд явуулж болохгүй. Тэгэхээр энийгээ заавал ийш нь ингэж гаад нэгч байгаа уцс маань энийхээ энүүгээр ингээд яваад нэхэгдэх ёстой шүү. За тэрийг анхаараарай. За тэгээд энийгээ тойруулаад 2 см дэшегэ өндөртэй болтол нэгчээд эргээд уулцъя. За дэшегэ 2 см болтол нэгцэн. Тэгэхээр одоо үргэлжлүүлээд энэ үндсэн өнгийн хувцаар нэхэх ёстой байгаа. За тэгэхээр одоо яаж нэхэх вэ? Одоо нэхэхээсээ өмнө ингэнэ. Энэ уцаа энтэйгээ энэ байгаад байгаа шүү дээ, тий. Нэг нь нааш нь ингэж ороотолтуулаад гээд за тэгээд үргэлжлүүлээд эндээсээ энэ уцаараа. За энэ уцаа бас хэтэрхий чанга татаж болохгүй. Тэгэхээр энэ доотлихоо юу те энэ нь татагдаад байна. Энэ өмнө ойсон доотлын өнгийн. Тэгэхээр хэтэрхий татахгүйгээр яг дэше гарч яасан айсаар нь. За ингээ үргэлжлүүлээд дараагийн энэ цагаан орж иртэл нэхээд эргээд уулзъя. За энэ утас маань болохоор энэ дотор талтайгаараа ингээд явдаг нэг өмнөдтэй адилхан энэ маань энд ингээ байж гэн. Энийг бас таслахгүй. Цагаанаар дахиад нэх учраас за тэгээд дараагийн цагаан үртлээ нэгчээд эргээд уулзъя. За энийгаа энэ өнгөө нэхээд дууссан. Тэгэхээр үргэлжлүүлээ цагаанаа нэхин. За цагаанаа одоо болохоор нэлийн өргөн нэхэн шүү дээ, тий. Энээсээ. За тэгэхээр яг өмнөхтөөгээ адилхан яг уу гэхлээр энэ цагаанаар нэхэж байгаа учраас энэ утас маань юм байна шүү дээ, тий. Энийгаа ингээд тэгээд энэ өнгөөрөө үргэлжлүүлээд цагаанаар нэх ингээд. За тэгээд цагаанаа нэхэж дуусчаад бас яг адилхан энэ өнгөөрөө нэх хэвээрээ. За цагаанаа нэхэж дуусчаад өмнө би нөгөө хэмжээнүүд нь хилцсэн учраас тэргээ тэмдэглээд авцсан бах. Үгүй бол ухраад үзээрэй. За тэгээд цагаанаа нэхээд дахиад энэ өнгөөрөө буцаад нэхэж эхэлнэ. Тэгэхээр нэхэж эхлээд ишигээ одоо нөгөө нэг дуустал нь 42 мөн 43 см болтол нэхнэ гэж хэлсэн шүү дээ, тэ ханцуга төрөнд. За тэр хүртэл нь яг энэ өнгөөрөө нэхэд энийг ханцуга дуусгах нь. Тэгээд энэ одоо гарын энэ хэсгийг энэ болохоро яг үндсийн ханцууны хэмжээнээсээ багассан байгаа. Тэгэхээр энийгээ яаж гарах вэ гэдгийг хэлж өгнө. За ханцуугаа нэхээ дуусчихсан. За нөгөө хэм цагаанаа үргэлжлүүлээд үндсэн өнгөөрөө за тэгээ энэ цагаан уцаа таслаад авцсан байгаа. За одоо яах вэ гэхлээр бид нэр нөгөө ханцууныхаа үзүүрийг жоох ингээд багасгаад ингээ хумаад
Тэгээд дуусахстайгаа. За тэгэхээр энийгээ яаж хумх уу гэхлээр би бол энэнгээрэ нарийнхан. За тэгэхээр та нар өөрсдөө өмсөж үзчихэд хэр зэрэг хумх вэ гэдгээ ягаараа. За ингээд. А энэ нь ер нь бариу байх тусмаа хандсан маань юм пөмбөр гоё харагдана гэсэн үг. За тэгэхээр энийг одоо яах вэ гэхлээр гогцоогоо хасаж өгнө гэсэн үг. Одоо байгаа гогцооныхоо тоогийн. За тэгэхээр одоо хасаж өгнө. Яаж хасах вэ гэхлээр шууд одоо нөгөө нэхэхтэй болохоор нэг нэгээр нь ингэж аваадсэн шүү дээ, тэ. А одоо болохоор шууд нөгөө хоёр гогцоогоо цугт нь ингэж аваад нэхэх юм байна. За нэгээр нь ингэж нэхчихсэн бол одоо шууд хоёр хоёроор нь аваад ингэж. За би бүдүүн гартай, бүдүүн шуутай гэж бодож байвал нэгэ шууд хоёр хоёроор нь авахгүй, нэгийг ингэж аваад хоёроор нь ингэж аваад нэгийг аваад гэд ингээд сөөлжлүүлээд вэлжлээд нэхэж болно. Тэгэхээр хасагдах гогцооны тоо цөөхөн болно гэсэн үг. За би нэлээ максимум тултал нь одоо нөгөө багасгаад хумх гэж байгаа учраас шууд 2-2-оор нь аваад за ингээ шууд 2-2-оор нь зүгээр нэгтгэх шигээ ингээ гогцоодод явчин гэсэн үг. За энийгэ тойроод дуустал нь ингээд нэг чинь 2-2-оор нь аваад. За ингээд тойруулаад нэхээ дуусцсан. Тэгэхээр гогцоонд бүр юм цөөхөн болчихоод. За одоо энийгэ бүр хаалтаа хийгээд дуусган гэсэн үг. За хаалт хийхдээ юутайгаа өмнөх нөгөө мөрөн дээр хийжсэн хаалттайгаа яг адилханар хийнэ. За эхний нёгийг нэхлээ. Дараагийнхаа нэхээд эхнийхээ гогцоон дундуур гаргаж ирлээ. За энийгээ хитрхи чанга хийж болохгүй. Тэгэхээр нөгөө ханцуу юу маань гар маань ингээ орхоо болчихно. Тэгэхээр яг ингээд бүр суул бас болохгүй. Яг энэ зүүнийхээ энэ хэмжээгээр айхтар бүр чанга татахгүйгээр ингээ хаалтаа хийчихнэ ингээд. За ингээ хаалтаа хийгээд тойрж ирээд эргээд уулзъя. За ингээд дуустал нь хаалтаа хийцэн энэ сүлийн энэ гогцоо. За одоо яах вэ гэхлээр энэ утсаа баг зэргийн уртаа ингэж тасалж аваад энийгээ шууд ингээд татаад авчих. За тэгэхээр одоо ингээ харахаар энд ингээд ийм нэг ангархай үсчээд байгаа зэнд. Тэгэхээр энийгээ гоё цэвэрхэн янзлна. За яаж янзлах вэ гэхээр дэгээ зүү эсвэл нөгөө дэгээ зүү багхгүй ийм юм ойж гэсэн зүгээрээ ашиглаад. За энэ нөгөө энд нэгэн хамгийн ихний ингээд нөгөө хонио холбоо явж байгаа шүү дээ. Энэ ингээд за энэ рүүгээ ингээд оруулаад одоо хонио холбоо чи энд явж байна тийм үү? Ингээд оруулаад. За тэгээд энийгээ энэ гарч ирсэн утсаа хамгийн төсөөлийн энэ хонио холбооныхоо одоо энэ хонио холбоо чи ингээд явж байгаа шүү дээ. Энийхээ гол руу ингээд доош нь дотгошно. Ингээд оруулаад. За ингээд татчихын жив баг зэргийн татаа. Тэнгүүд энэ чинь энд чинь ийм дахиад ийм завсар ийм хонио холбоо үүсээд. За энэ юугээ яччихин гэсэн үг. Заага цэвэрхэн ингээд янцлчихин гэсэн үг. За тэгээд энэ илүү гарсан утсаа за ингээд юун дундуураа явуулаад.
Цамцан дундуура ингээд нуун гэсэн үг ахна. За, мултарга дайвал өшөө явуулчих болно ингээд. Та энэ мэт энэ юу уцаа ингээд алтлах нь байна. За ингээд ханцуу маань дуусчихлаа. Тэнгүүд одоо нөгөө талынхаа ханцууг бид нар нэхэх ёстой байгаа. За би бол нэхчихсэн. Гэхдээ та нар одоо бол нэхэх ёстой байгаа шүү дээ. Тэгэхээр нөгөө талын ханцууг энд сайн нэгсэн тэгээ яг адилах нь нэхэн гэсэн үг. За энэ суг хэсгээсээ цамхны гадар талаас гогцоодоод тойроод тэгээд ингээд тойруулж юугаа нэхэд ханцуугаа нэхээд яг хэдэн сантиметр ийшээгээ нэгсэн яг тэрнтэйгээ адилхан болч өгвөл игнээгээр нь тоолоод яг адилхан тэнцүү игнээгээр нэхвэл хоёр ханцуу ч нөөр болохгүй гэсэн үг. За энэ цагааныхаа игнээг тоолоод бас адилхан нэхээд энийгээ тоолоод адилхан нэхээд энийгээ тоолоод тэш нь адилхан нэхээд ийшээгээ тоолоод бас адилхан нэхчүүл болно. За заримдаа сантиметрлаад авахад бас игнээ 1 2-оор зүрх магадлал байдаг учраас хоёрдугаа бол яг игнээгээр нь тэнцүү нэгчүүл гоё. За тэгээд нөгөө талын ингээ ханцуугаа нэгчлээ. Тэнгүүд одоо бид нэр дандаа нэг ийм илүү дутуу ийм утаснууд ингээ үлдчихэж байгаа байхгүй юу? За энийг ийм дэгээ зүгээр янзалж болно. Тэгээ зү байхгүй бол түрүүний юм нөгөө ойдлын энэ зүгээрээ одоо дотор талаас нь янзлна гэсэн үг. За энэ утаснуудаа далдлаад бас энэ суг мууганд чи юм нэг утас яваад байгаа шүү дээ тий. Энэ минийгээ за энэ хэрэг суганд чинь ингээд ийм ангархаа нүх мөх үсэтэйвэл энэ илүү гарсан энэ утсаараа энэ нэг ангархаага бас юу яаж болно. Нэгээ. Гэвтийхэн. Ингээд ояад гэвтийхэн нөгөө үсэт байгаа нөх бүү юм аа бас бөгөлчөж болно. Өөртөө чинь л тэгээд энийгаа уухын уяад үнч гэжтэй зангидахын зангидаад за тэгээд ингээд утаснуудаа далруулад энийг бол энэ ч хитрхийн уртаага учраас баг зэргийн талдруулчаад үзүүргийн тасалчж болно. За ингээд бүх одоо энэ илүү гарсан утаснуудаа далдлаад тэгээд нэг юм хэлэхэд нос бол гоё нос ангижруулах юм уу усны шампунаар угаагаад бүлээн усанд энэ цамцаа тэгээ гоё хэлбэрийн гоё янзлаад хатаагаад энэ юунуудын засчиж болно. Одоо энэ доотх нь ингэж мингэж эргээд байгаа бол за тэгээд энэ цамцаа одоо өмсөөд явхад бэлэн боллоо гэсэн үг. За ингээд энэ удаагийн видео хичээл дуслаа. Асуух зүйл байвал коммент үлдээгээрэй. Мөн чатаар холбогдож болно. За тэгээд дараагийн видео хичээл хүртэл түр баяртай.